You Brand UTV Live Session Season 6 HYP 10회. 비 Тэнгэр дэшээ хөрчил явна. Тэндээс чамаг ажиглах хэмэл дагуул бол. Чиний сүүл чин хүслээр чамд тартайгаа мэдрүүлэхээр. Чиний сүүл чин хүсэл намаг өрөөсөө явуулах те. Чиний харц намаг улаан зарах. Чиний гар хүтэн улаан сарах. Бид дотор арах цайгу болцаад ач надад орон тоогу. Дундас намайг зарахгүй. Миний сүүл чин хүслээр чамд тартайгаа мэдрүүлэхээр. Миний сүүл чин хүслээр чамаг өрөөсөө явуулсан. Чамд тартайгаа мэдрүүлэхээр.